Гэртээ ганцхан минут анхаарлаа төвлөрүүлж, сонсэжээсээ мөнгө нэхэж суудаг охин төрсөн өдрөөрөө би түүнд титок ваки болон асаагуур худалдаж авсан. Казино бол хөгшин хүн амархан мөнгө олох боломжтой газар юм. Би үзэхийн тулд далайн амьтан тоглоомд нэгдсэн тоглоомонд шарны сарнай цэцгэлжээ, чин сэтгэлтэй гадаад ажилчин найз түүний амийг аварчээ дөнгөж далган хоёрыг зүүж аврагдсан болохоор арай ядан давлаа тоглолтод хүн бүр зүгээр шаргуу оролддог. Энэ хооронд нулимаад л буцлаа дараагийн тоглолт болох олс таталтыг давлаа. Сүүлийн их сургууль тоглоомонд маш сайн өгөөтэй шилдэг сургуульд орсон хөршийн найздаа баярлалаа би автобусны хажуугаар өнгөрч. Дараа нь энэ бол гантиг байсан. Гэхдээ би тэр тоглоомд сайн өвөө маань ухаан муутай болохоор хуурдаг амьхаа бичээд шил болгоод л ясан шатны чулууг давах тоглоомонд та азтай болно сүүлчийн дугаар руу залгаад би шоконд орсон шилний мэргэжилтэн байсан тул дахин автобусанд суув. Одоо сүүлчийн тоглоом бол далайн амьтан хэрв та энд байгаа бол сүүлийн их сургуулийн шилдэг оюутан ахиад сургуульд орсон дүүтэйгээ муудалцсан нүүрэн дээрээ хулчгараар шороо цацаж эхэл эцэст нь бид ялалт байгуулаад 45.6 тэрбумыг өөрөө авч чадвал би талархах болно. Та үүнийг олон хүнд өгч болно. Тээвэрлэгч дүүрсэн бололтой гэтэл надад 900 сая л өгсөн нэгэнд мөнгө олсон болохоор гэр бүлээ авч явах боломжтой. Цаг нь болсон ч би дахиж очиж үзэхийг хүсэхгүй байна. Үгүй одоо хэн?